Сайн байна уу. Нийт үзэгч тавагтiin энэ өдрийн амгалан галтхъяа. Өнөөдөр 2023 оны 3 дугаар сарын 7-ны мэдээг наргиг. Өнөөдрийн үдийн товч мэдээгээр цаашлын алтнаас шин тотон зарлсан нэгэн журмын тухай шинчилсэн мэдээллийг тавагтээ оолцъя. За тавагын хэрвээ сандж байгаа бол манай одоо төрүүчи мэдээгээр Завхан голын цаашлын алтнаас премиум процесс юм буюу За нэмэлт төлбөр төлснөөр өргөдлийн одоо процессыг хурцгадаг. За энэ одоо нөхцөлийг илүү олон одоо визнт хамааруулан одоо өргөтгөж бодох аа. Ийг одоо дэлгэрэнгүй мэдээ хурцсан байна. Тиймээс цаашлын албанаас энхүү одоо амлалтандаа хурц өчгдөр буюу 3-р сарын 6-нд за оюутны F1 статустай одоо OPT одоо ажиллах эрх өсж байгаа хүмүүст энхүү боломжийг одоо өргөтгөж өгсөн ийн шийдвэрийг гаргаж байна. Тийм эс дараагийн мэдэн дээр цаашлийг аднаас өчигдөр буюу 3-р сарын 6-ны дава гарагт зарласан энэхүү шинэчлсэн мэдээг бүдээрээ хамт харцгаая. За таа бүхэн өчигдөр 3-р сарын 6-ны дава гарагт гарсан мэдээний одоо экс руужиг хадж байна. За энэ мэдээний одоо үндсэн хоёр мэдээллийг ол онцож болохоор байгаа. За нэгдүгээрт нь тэр үед дөрөдсөн одоо OPT болон STEM OPT extension авсан Огтмор очилдх хэрэг ата гаргасан буюу ID 765 гаргасан гаасан өргөдл нь одоо pending status-д байгаа юм уус энэхүү premium одоо process-ын нөхцөлт хангах боломжийг нээж өгнө. За энэ жорон бол 3 сарын 6-аас өгсөн буюу 40 дрос эхлэн одоо хэрэгжиж ихэлсэн. За team-ээс 3 сарын 6-ны байдлаар энэхүү ID 765 өргөдл нь pending status-д байгаа юм уус зэнхүү premium process-ын нөхцөлийг дагуу өргөдлөө одоо хурдан шийдвэрлүүлэх боломжн нэгдэж байна. За дээрдээдсэн 3 сарын 6-д энэ хүү одоо жором өчн төгөл төрж эхэлж баа. Тиймээс за 3 сарын 6-ны байдлаар А765 маягт нь pending status-т байгаа дараах ангиллийн OPT одоо хөссөн хүмүүс гэрэх premium process-ын нөхцөлт хав утгын боломжтой болж байна. За энэ дээр хоёр жохол он сарыг бол онцол заасан байгаа. За 3 сарын 6-наас эхлэн за зөвхөн pending status-тэ байгаа хумуусынхөө одоо premium process-ын нөхцлөг ашиглах юм боломжийг нээж байгаа. За edge-ээрte pre completion OBT буюу за C3A нөхцлөөр одоо island 165 гархасан. Аа мөн post completion OBT C3B одоо нөхцлөөр island 165 гархасан. Аба уу C3C буюу 24 сарын одоо OBT за system OBT одоо stationus sumus А 907-р 5-агтаар энэхүү premium process-ыг одоо хүсэт гаргах юм боломжийг нээж өгч байна. За 2-р чуул он сар болоод 4-р сарын 3. За 4-р сарын 3-наас эхлэн за ID 765-ыг шинэ гаргаж байгаа хүмүүс энэхүү premium process-ыг одоо өргөдлөгийг 907-р 5-агтаар хамт гаргах. За энэ боломжийг нээж өгч байна. За ингээд мэдээж тодорхой он сар заасан байгаа учраас dependent status томос ямар нэгэн байдлаар онсны 6-аас өмнө дуулагсан болох хүчингүй а түүн дэс төстэйгээр шинэ R 1065 гарч байгаа хүмүүс 907 маягт Дронс-ийн 3-наас нь нөрлөгсэн болтол тос тос тооцгүй хүчингүй гээд тооцсноо гэж мөн дээр тодорхой зааж өгсөн байнамаа. За ингээд энэ мэдээний бас нэг онцлог бол энэ хүү R 907 маягт нь одоо цаасаар бус онлайн хийх бошижжилж байна. Тимээсээс одоо энэ дээр дөжсөн одоо болзол хангаж байгаа. За pending statusтай хүмүүс болон 403 гравнаас эхлэн шинээр одоо 1765 орооч байгаа хүмүүс. За premium service-ийн тамагладаг A907 майктиг онлайнар гарах юм боломжийг тоот тоос бүтүүлж байгаа маа. За тиймээс энэ мэдээ бол үндсэндээ одоо pending statusтай байгаа A1765 буюу ажиллах хэрэгсэн OPT одоо statusтай хүмүүс Шо то тагмарч ихлэх ийм мэдээ байна. За ингээд сайн мэдээ болвол 400-аас эхлэн 5765 ажиллах хэрэг одоо маягтыг шинээр гаргаж байгаа хөөс 907 маягтыг хамт одоо илгээж премиум процессинг боломжийг ашиглах ийм боломжтой болжээ. Энэ мэдээгээр цаашдын алднаас энхүү одоо премиум процессинг нөхцөлийг өргөтгөх ажлыг үе шаттайгаар хэрэгжүүлсээр байна. Тэгвэл мөнх мэдээнд ярьсан энэхүү премиум процессын нөхцөлийг одоо илүү өргөтгөх төлөвлөгөөний тухай бэлгэрэнгөө тайлбарсан видеог одоо үсрэх линкийг мөдөөний доор дискрипшнөсөд оруулж гэлөө. Мигмаргийн мөдөөнд дангад тааталсан нийт үзэгч таавг нь маш их хайрлаа. Дараагийн мэдээгээр утаггүй үлсэ.